Сайн байцгаана уу үзэгчдээ. Дэлхий дахин Тойм хөтөлбөрийн удаагийн дугаараараа Оросын холбооны ус болон бүгд найрамдах хятад ард улсын харилцаа хамтын ажиллагааны сэдвийг онцолж байна. За өнгөрч байгаа 7 хоногт бүгд найрамдах хятад ард улсын төрийн зөвлөлийн ерөнхий сайд Ли Кцян Оросын холбооны улсад албан ёсны айлчлал хийсэн. За энэ айлчлал бол одоо хоёр орны дипломат харилцаа тогтоосны түүхт 70 жилийн ойн хүрээнд одоо болсон айлчлалаа гэдгийг хоёр тал онцолж байна. За энэхүү айлчлалын үеэр одоо ямар бас тодорхой үр дүнгууд гарав, энэ айлчлал ер нь хоёр орны харилцааг ямар агуулгаар нь одоо илэрхийлв гэдэг сэдвээр ярилцахаар бид хятад судлаач анх баярыг студид авираад байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Сайн байна уу? За бүгд найрамдах хятад улсын төрийн зөвлөлийн ерөнхий сайд буюу одоо засгийн газрын тэргүүн Оросын холбооны улсад айлчлал хийлээ. Энэ айлчлал бас хоёр орны харилцаа шинэ 90 үе рүү шилжсэнийг илэрхийлсэн айлчлал боллоо гэж хоёр талын одоо гол хэвлэлүүдэд онцолж байна. Судлаач таны хувьд энэ айлчлалаар ер нь юуг илэрхийлв гэж харж байна? Тэгэхээр яг Орос хятадын энэ 24 дахь удаагийн ерөнхий сайд нарын тогтмол уулзалт бол жил болгон болдог. Тэгэхээр яг энэ жил 70 жилийнхаа хятадын 70 жилийн ойд тохиож байгаагаар бас онцлогтой байгаа. Тэгэхээр энэнгээр бах одоо тэгшэн дээр гэсэн өнцгөрөө бас хятад Оросууд нэлээд анхаарал хандуулж байгаа. Тэгэхээр энэний цаана бол мэдээж олон улсын нөхцөл байдал хятад Оросын одоо стратегийн шин төвчний харилцааны агуулга баяжиж байгааг бас харуулж байгаа. Тэгэхээр энэ бол яг нэг өнцгөөс нарах юм бол их том зүйл. Нөгөө өнцгөөс нарах юм бол зүгээр жирийн байдаг л одоо энэ хоёрын тогтмол уулзалт. Тэгэхээр Ликочаны одоо энэ удаагийн Оросд хийж байгаа айлчлал маань Орос хятадын харилцааг илүү гүнзгий олон түвшинд одоо солонгоруулах гэм тэр чиглэлээрөө илүү хандуулахыг зорьсон байгаа нь ажиглаж байгаа. Тэгэхээр технологи, сансар судлал, цахилгаан хэрэгслийн бараа гэдэг одоо эрчим хүч тий өшөө янз бүрийн одоо компани аж ахуйн нэгжүүдийг илүү хамруулсан, илүү эдийн засгчулсан энэ чиглэл рүү хандуулахын тулд одоо айлчлал болж байгаа. Тэгэхээр яг хятад Оросын харилцаа нэг онцлогтой нь улс төрийнхаа харилцаанд төрүүлээд алхдаг, эдийн засгийн харилцаанд хойно дагаж явдаг. Тэгэхээр дагахтаа нэлээд хоцорж явдаг учраас энэ бол ингээд олон жил гэдэг эдийн засгийнхаа харилцааг л одоо сайжруулах гал хоорондоо яриад байгаа. Тэгэхээр ер нь бол хятадын хувьд бол Оростой эдийн засгийн худалдаа худалдааныхаа дүнг өсгий гэхээр Оросын өөрийнх нь нөгөө эдийн засгийн бүтэц үйлдвэрлэлийн нөхцөл байдал нь яг энэ худалдааны одоогийн байгаа байдлыг бүрдүүлчихэд байгаа. Тэгэхээр хятад бол илүү санаачлалтайгаар мөн өөрийнхөө арх ашгийг бас бодсон яг шинэ санаачлагуудыг Оросд тавиад байгаа. Тэгэхээр Оросууд бол энийг тодорхой хэмжээнд хүлээж аваад тэгээд дараа нь хүлээж авсныхаа дараа яг үйл явц нь яг ямархуу хэмжээнд явж байгаа вэ гэхээр одоо тэр Сибирь дээр зарим юмнууд нь болохоор гарын үсэг зурсны дараа гацдаг болдоггүй. Тэгээд эргээд дахиад улс төрийнхаа төвшөнд тэр харилцааг нээдэг. Тэгээ ингээд улс төрийнхаа төвшөнд хоорондоо дээрээсээ бүх юм онголоод байгаа бол доороосоо энэ Оросын болон хятадын ашиг сонирхлын зөрчилдөөн бол үйл итгэлцэл бол эдийн засаг дээр илүү их харагддаг. Улс төр дээр болохоор удирдагчийнхаа төвшөнд хувийнх нь харилцааных нь төвшөнд их сайн байгаа гэж харагдаад байгаа. Тэгэхээр одоо зөвхөн одоо Ликочаны энэ удаагийн айлчлал биш Ши Жинпин одоо энэ 6 сард бас айлчсан байдаг. Тэгэхээр 6 сард айлчлаад Путин тухайд хүлээж авахдаа миний сайн найз гэж Ши Жинпинийг хэлээд. Тэгэхээр одоо энэ удирдагчийнхаа төвшөнд улс төрийнхаа төвшөнд бол эдгээр бол одоо холбоосноос дутхааргүй удирдагчийн төвшөнд бол одоо найзууд болчиход байгаа. Гэтэл яг энэ хоёрын одоо харилцааны температурыг хэмжигч эдийн засгийн сайн явж байгаа. Тэгэхээр энэ тогтсон уулзалт 24 удаа болоод идэг. Тэгээд 24 удаагийн уулзалт болж иж дөнгөж одоо сая энэ жилд одоо өнгөрсөн жил 108 тэрбум Америк долларын худалдаа хийсэн байх жишээ. Энэ бол 2014 онд Украины хямралын дараа Путин хятад ажиллахдаа энэ 100 тэрбумыг өшөө урд 16 онд 17 төгрөг гэж хэлсэн. 2020 онд 200 тэрбум хүрнэ гэж ярьж байсан. Тэгтэл одоо энэ маань болохоор саяны удаагийн уулзалтаар албан ёсоор 2024 гэж зарлагдаж байгаа. Тэгэхээр энэ бол эдийн засгийнхаа харилцааг бол эдгээр энэ хоёр одоо бушуухан одоо татаж авах одоо дээшлүүлэхгүй бол олон улсад бас энэ хоёрын харилцааг бол бас нөгөө өнцгөөс нь харах бас тохиолдол гараад байгаа. Тэгэхээр хятад Оросын хувьд бол худалдаа эдийн засгийнхаа энэ юг нэмэгдүүлэхийн тулд бол ерөөсөө нефт мөн газынх нь одоогоор хувь нь бага байгаа. Тэгэхээр яг магадгүй 2024 оны одоо энэ зорилт хүрэхэд бол газын Оросын экспорт нэмэгдснээр эндээ хүрэх болов зүгээр яг харахаар. Тэгэхээр ер нь
энэ хоёрын харилцаа 14 онд Путин одоо Украины хямралын дараа очихдоо том амсны дараа эргээд 15 16 онд худалдаанд унсан байдаг. 16 оноос эргээд сэргсэн байгаа. Тэгэхээр энэ сэргэлт нь бол одоо ингээд одоо өссөн процессор 2024 он хүртэл явах нь бараг тодорхой халтаа угаасаа удирдагч нарын төвшөнд энийг бол нэлээд явуулж байгаа. Тэгэхээр энэ удаагийн айлчлал бол үр дүнтэй болсон. Тэрнийг бол үгүйсэхгүй. Гэхдээ энэ бол 1996 оноос хойш болж байгаа 24 дахь удаагийн уулзалт. Анх энэ хоёр юу ярьдаг байсан бэхээр аюулгүй байдал, улс төр, итгэлцэл ярьдаг байсан. 96 оны 4 сард тухайн Оросын ерөнхийлөгч Борис Ельцин Хятад айлчлаад тэгээд тухайн оныхоо 12 сард Хятадын ерөнхий сайд Ли Пэн Оросын тухайн ерөнхий сайд Виктор Чономердэнтэй уулзаж энэ удаагийн Орос Хятадын энэ удаа тогтсон уулзалт эхэлжсэн түүхтэй. Тэгэхээр энэ бол энэ удаагийн уулзалт 24 удаа болж байгаа. Тэгэхээр тэрний одоо 14 оноос өмнөх бол ерөнхийдөө тогтсон зүгээр одоо тэрнийг таслахгүй гэсэн жил болгон болж идэг тийм уулзалт гэж хэлсэн. Одоо бол энэ бол бас эдийн засгийн үр ашгийг урагшлуулах хоёр том удирдагч буюу Ши Жинпин Путин хоёрынхаа төвшөнд бол тохиролцоонд хүрээд засгийн газрынхаа сайд нарынхаа төвшөнд яг бодит алхмыг урагшлуулах чиглэлээр яваад байгаа. Тэгэхээр энэ удаа дээр бас нэг анзаарахтай зүйл нь 6 сард Путинтэй Ши Жинпин уулзах үед хойд туйлын асуудал хойд мөсний торгоны зам энэ гэж Ши Жинпин тухайд нэг мэдээллийн хэрэгслүүдээр явж исэн. Одоо Ши Жинпин Хятадын талаас тийм санал гаргаж исэн. Энэ удаа бол хойд туйлын яригдсангүй. Тэрнгээр бас их анхаарал татж байгаа. Ер нь бол цаашдаа хойд туйлын судалгаа мөн хойд туйлын одоо 3 дахь одоо далайн шугам гараад Оросоос одоо Зүүн Азиас Дайн Европ руу өрөх тэр одоо шинэ мөсөн зам барчих юм бол Орос Хятад хоёр яаж хамтрах уу гэсэн чиглэлээр бас ирээдүйд бас хамтарч ажиллах болов. Гэхдээ одоогоор энэ удаагийн бол одоо ликочны ажлаар нэг дурдаг байгаа. Бас хамгийн гол яригдсан сэдв сансар судлал, ялангуяа сар судлалын чиглэлд энэ хоёр том гүрэн одоо хэрэгжүүлж байгаа хоёр хөтөлбөрөө хамтраад хэрэгжүүлэе гэдэг зорилт тавиад гэрээ хэлцээр байгуулчих шиг боллоо. Тийм. Тэгэхээр энэ бол одоо зүгээр миний онцгоос харах юм бол яг Хятадын хувьд бол илүү их Оростой хамтрах хүрээгээ одоо өргөжүүлье гэсэн. Мөн Оросын хувьд бол одоо олон улсын худалдаа эдийн засаг энэ технологийн давуу тал нь их бус орнуудаас өөр цэрэг зэвсэг сансар судлал нь их сайн хөгжсөн. Гэтэл яг үйлдвэрлэл хэрэглээний эдийн засаг дэлхийн эдийн засгийн гинжин холбоонд одоо орох тэр юу нь бол одоо сайн орж чадаагүй, нэгдэж чадаагүй. Тэгэхээр олон улсын худалдаанд Оросын эзэлдэг ерөөсөө гол зүйл бол газ, нефтийн бүтээгдэхүүн байдаг. Тэгэхээр Хятад нэгдүгээрт Оростой хамтрах энэ харилцаагаа баяжуулах. Хоёрдугаарт мэдээж Оросын сансар судлалын чиглэлээр одоо туршлагыг суралцах, төсвөө хэмнэх, тий олон улстай бол хамтарч байгаа гэдгийг бол харуулах. Энэ чиглэлийн арга хэмжээ. Энэ хоёр зөвхөн одоо энэ сансар судлалаас гадна зэвсэг техник тэрнийг одоо судлах, шинжлэх цэргийн одоо батлан хамгааллын чиглэлээр бас хамтын ажиллагааг хөргөжүүлж байгаа. Жишээ нь энэ жил хамтарсан Оросын сургуулиуд Хятад оролцож байгаа юм. Мөн сая 7 сарын сүүлээр Япон Солонгосын маргаантай газруудаар зориуд энэ хоёр хамтарсан цэргийн эргүүл хийсэн байна. Тэгэхээр энэ цэрэг, сансар судлал, технологи бүх чиглэлээр хамтрах энэ тохиог өгöd байгаа. Энэ дээр Оросын батлан хамгааллын яам, Оросын гадаад хэргийн яам, Хятадын батлан хамгааллын яамнаас мэдээлж байгаа бол энэ хоёр улсын шинэ эрендэх харилцан түншилцлийн одоо илэрхийллээ гэдэг. Тэгэхээр Хятад бол сүүлийн Ши Жинпин гарснаас хойш ялангуяа шинэ хэвийн байдал гэж, шинэ тогтмол байдал гэж ихэрэд байгаа. Тэгэхээр энэ бол шинэ тогтмол байдлаа гэсэн өнцгөөс харж байгаа. Тэгэхээр энэ та нар дасах хэрэгтэй гэсэн өнцгөөс олон улсад бол сигнал өгж байгаа. Хоёр талын гол хэвлүүдийг харахад сая найлттай холбоотойгоор мэдээллүүд нь явж байна л та. Яг хоёр Орос Хятадын харилцааны одоо стратегийн иж бүрэн түншлэлт хүрлээ гэдэг талаас нь биш, шинэ 90 үе рүү энэ хоёр орны харилцаа бол одоо ингээд шилжиж байгааг Ли Куцяны айлчлал бол одоо тод харуулж байна гэх жишээтэй. Тэгэхээр яг энэ шинэ 90 гэдгийг ямар агуулгаар хэлээд байгаа? Тий, шинэ 90 гэдэг маань одоо шинэ нөхцөл байдал, олон улсын нөхцөл байдал бол өөрчлөгдөж байгаа гэдгийг дэлхийн
бүгдээрээ одоо хүлээн зөвшөөрч байгаа. Тэгэхээр яг Орос Хятадын хувьд бол энийг бол шинэ эрийн үе гэдгийг тодорхойлохдоо за миний харж байгаа өнцгөөс бол Хятадууд бол өнгөрсөн жил одоо гадаад харилцааныхаа одоо хурлыг хийсэн байгаа. 18 оны 6 сард. Тэр хурлаараа юу гэхээр 100 жил тохиогоогүй их өөрчлөлт болж байна. Өөрчлөлт гэдэг нь болохоор боломж гэж Хятадд харж байгаа. Хятад. Тэгэхээр энэ шинэ эрийн үе Хятад Ши Жинпинг гарсныг шинэ эрийн үе гэж байгаа. Мөн олон улсын нөхцөл байдал өөрчлөгдсөнийг бас шинэ эрийн үе гэж байгаа. Энийг өөрчлөлтийг боломж гэж харж байгаа. Тэгэхээр Хятадын гадаад харилцаа нь бол хуучин бол Ши Жинпингийн өмнө бол эдийн засагт үйлчилсэн. Айлтгаар эдийн засгийн хөгжлийг саад болгуулахгүйгээр байсан бол одоо бол одоо эдийн засаг нь улс төртөө үйлчилдэг. Улс төр нь эдийн засгаа чиглүүлдэг. Ийм харилцаар орчод байгаа. Тэгэхээр энэ шинэ эрийн үед Орос Хятад шиг одоо энэ улс төрийн харилцаа их гүнзгий байгаа улсууд бол яг энэ чиглэлээр харилцсан одоо хамтрах нь шинэ эрийн үе рүү орж байгаа гэдгийг харж байна. Мөн Хятадын гадаад бодлогын бас нэг онцлог байгаа. Энэ дэр манай Монголтой ч гэсэн иж бүрийн түншлэлийн харилцаа байгуулсан. Тэгэхээр Оростой иж бүрийн түншлэлийн харилцаа нь юугаар өөрөө ихээр Орос Хятадын хувьд бол стратегийн харилцан түншлэл гэж байгаа. Түншлэл. Энэ болохоор ерөнхийдөө харилцан гэдэг нь зиндаа адилхан гэдэг талаас нь яриад байгаа. Энэ нь болохоор Оросуудад ч гэсэн илүү таалагдах байна. Тэгэхээр Хятадын гадаад харилцаанд бол Пакистан, Оросын харилцаа бол бусад иж бүрийн харилцаагаас өөр. Пакистаныг болохоор яаж ч өөрчлөгдөж исэн. Энэ бол яаж олон улсын харилцаа өөрчлөгдөж исэн бидний харилцаа өөрчлөгдөхгүй. Оросыг болохоор олон улсын харилцаанд харилцсан бие биенийг одоо түшилсэн гэсэн үг лээ. Яг юун дээр Сирийн асуудал дээр жишээ нь мөн Кремийн хямрал дээр Хятадуудын гол мэдээллийн хэрэгслүүдийг хэрэгжилж байгаа өмнөд бол яг барууныхнаас эрс өөр. Мэдээж Оросууд зөрүүлээд Хонконгийн асуудал, Тайваны асуудал, Хятадын эмзэг асуудал дээр мөн хүний эрхийн асуудал дээр Оросууд бол бас тодорхой хэмжээгээр одоо өөрөө Хятад туслагч гэх юм уу ийм юм байгаа. Энэ нь болохоор стратегийн харилцан түншлэл гэдэг нь мэдээллийнхаа төвшинч, улс төрийнхаа ойлголцын төвшинч яваад байгаа. Энийг л одоо сая одоо энэ Ликочны ажлаар эдийн засгийн бас харилцан түншлэл болох өнцгөөс нь яваад байгаа. Тэгэхээр Хятадын хувьд бол Оростой илүү сайн яаж харилцах вэ гэдэг идэвхтэй эрэлхийлж байгаа гэж ойлгож байна. Энийг болохоор харилцан түншлэл гэдгээ эдийн засгийнхаа төвшөнд баяжуул. Бус төвшөнд бол ерөнхийдөө бас гайгүй болоод байгаа. Тэгэхдээ Оросууд эдийн засгийнхаа худалдааныхаа технологийнхаа төвшөнд Хятад хүрэхээ яж байгаа. Мэдээж мэдээлэл дэлхийд нөлөөлөх одоо нөлөөллийн геополитикийн өөрсдийнх нь одоо газар зүйн байрлалаас хуучин зөвлөлт холбоот улсаас уламжилсан одоо энэ нөлөөлөл энэ зэрэг одоо өв хөрөнгө юм да. Тэр нь бол одоо бас байгаа. Технологийн бас ялангуяа одоо зэвсэг техник, сансрын технологи дээр бол бас байгаа. Тэгэхээр энэ дээр одоо Оросын энэ юуг ашиглаж бас харилцсан байлаар яаж байгаа. Ер нь бол Хятадын судлаач нарын өнцгөөс харах юм бол энэ бол харилцан гэж гэхээс илүү судлаач нар бол Оросыг бол нэлээд доошоо гардаг болсон. Хуучин бол ах нар гэж манайхан шиг дүгнэлтдэг байсан бол явандаа Хятадуудын эдийн засаг, технологи, улс төрийн нөлөөлөл нэмэгдээд ирэхин хэрээр Оросыг ингээд дээрээс хардаг байснаа одоо доошоо хараад ийм тэгэхээр энэ яг улс төрийнхаа төвшөнд бол тэрнийг хэлэхгүй байгаа ч судлаач нарынхаа төвшөнд бас Оросыг тийм өндөрөөр бас үнэлдэггүй. Өөрсдийнхөө зиндааг бас мэдрээд эхэлсэн байна. Зиндааг мэдрээд эхэлсэн. Энэ нь бас стратегийн харилцан түншлэлийг одоо нөгөө өнцгөөс нь харахад одоо 3 дахь одоо бидний хувьд бол энэ хоёрын харилцааг бас Хятад яаж харж байгаа гэдэг бас сайн харж байгаа. Яг тэгэхээр Хятадын хувьд бол бас яг Оросын харилцааг, Оростой харилцахын харилцааг бас тийм итгэдэггүй тал байдаг. Яг тэгэхээр Оросууд өөрөө итгэдэг байхгүй. Тэгэхээр энэ бол одоо өөрөө стратегийн харилцан түншлэлийн хувьд бол бас сөрөглөөс нарах нэг одоо үндэс болдог л да. За сая Ликоцны айлчлалын дараах албан одоо мэдээлэлд дурдсан байсан. Орос Хятад хоёр бол одоо дангаар тоглолт хийх тийм ээ, олон улсын тогтолцоонд, олон улсын дэг журам дээр дангаар тоглолт хийх, ялангуяа худалдаа эдийн засаг хөрөнгө оруулалтын асуудал дээр одоо татварын аргаар өөрийн дотоод зах зээлээ хамгаалах гэдэг юм уу тийм ээ. Олон талт хамтын ажиллагааны эсрэг одоо зогсож байгаа тийм одоо бодлогын эсрэг бол бид хамтдаа байгаа. Бид бол дэлхийн одоо тогтсон энэ олон туйлт дэг журмыг цаашид хамгаалж хадгалж явахын төлөө байгаа шүү гэдэг ийм байр суурь илэрхийлсэн байлээ. Тэгэхээр энийг бас судлаачдын өнцгөөс Америк нэгдсэн улсын эсрэг
ялангуяа Хятад Америк хоёр худалдааны маргаатай байгаа яг иймэгзэгтэй цаг үед одоо Америкт өгж байгаа бас нэг мессеж юм уу да гэж харж байна л дээ. Таны хувьд яаж харж байна? Яг тийм. Одоо энэ бол нэрийн дурдаагүйгээр шууд Америк гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол стратегийн харилцан түншилцлийн шууд илэрхийлэл. Энэ болохоор Америк ингээд байна. Энэ дээр бид нэр эсрэг зогсноо гэдэг. Энэ болохоор дэлхий дээр одоо энэ гурвалжингийн харилцаа гэж байгаа. Тэгэхээр Бээжин, Вашингтон, Москвагийн энэ харилцаа бол өөрөө олон улсын харилцааг олон жил одоо найз цааш нь одоо тодорхойлж исэн. Одоо жишээ нь Америк 1960-аад он 70-аад оны ихээр Вьетнамын данд нэлээд одоо хэцүү байх үед Орос Хятад хоёр бас харилцаа муу бас. Тэнгүүт 72 онд нэг гисэн Хятад айлчлаад хүчний тэнцвэр өөрчлөгдсөн. Тэгээд дараа нь Оросод зөвлөлт бод ус одоо Афганистан цэрэг оруулаад явандаа задарсан. Зөвлөлт бод ус задрахтай зэрэгцээд Хятад бол бас Америкийн гол өрсөлдөгч байж болох юмаа гэдэг потенциалын өрсөлдөгч гэж тухайд нэрлэгдэж байсан. Яг тэр үед бас Хятад Тяньаньмэний хэрэг асуудал гарч ирсэн. Тэгэхээр ингээд энэ гурван харилцаа яг Хүйтэн дайны дараа шинээр холигдсон гэж хэлж байна. Хүйтэн дайны үед бол Хятад Америк хоёр ойрхон байгаад Хүйтэн дайны дараа айжмаар энэ хоёр сайжирсан байгаа. Хятад Оросын харилцаа. Тэгэхээр энэ бол Хятадын хувьд бол шинэ одоо гадаад бодлого, ялангуяа хөш орныхын бодлогын суурь болж өгсөн. 1988 оноос хойш яг зөвлөлт бод ус задрахын одоо төгсгөл одоо зөвлөлт бод ус задрах яг тэр үед Хятадын хөш орны бодлого гарч иж гисэн байдаг. Тэгэхээр тусгаалan одоо тэгж хөш орны бодлого гэж тодорхойлоод. Тэгэхээр энэ нь бол бас яг Оростой салшгүй холбоотой. Тийм учраас Орос Хятадын харилцаа ямархуу хэмжээгээр хөгжинэ. Энэ нь бол шууд Америкийн тусгал байна. Америкийн хүчний нөлөө ямар байна? Америк яаж энэ хоёрт ямархуу хэмжээний даралт үзүүлж байна? Энэ хоёрын харилцааны температур яг тиймэрхүү байна. Илэрлэл нь яг нөгөө талдаа тэгж. Илэрлэл нь яг нөгөө талдаа тэгж байдаг. Уран амралтай, харилцаа амралтай гэсэн үг. За тэгвэл Орос Хятадын саяны энэ айлчлалын дараах энэ байр суурь ер нь энэ олон талт тогтолцоог хамгаална, хадгална, энэ чиглэлд бид хамтдаа шүү гэдэг энэ байр суурь Хятад Америкийн одоо хийж байгаа худалдааны яриа хэлцээнд ямар нөлөөлөл үзүүлэх бол? Тэг яг хуу энэ одоо нөлөөллийн хувьд бол яг шууд нөлөө гэж би бас харахгүй. Ягаад тэгэхээр энэ худалдааны хэлцээр бол яг төр зургийн хэсэг зургийн зүйл гэж бид нар харагдаад. Одоо энэ 13 удаагийн уулзалт болж штэ. Тэгэхээр нэг уулзаад нэг юм ярьдаг. Тэрний дараа нь нөхцөл байдлын өөрчлөлтөд дахиад татвараа нэмжих юм хоорондоо болоод. Энэ Орос Хятадын харилцааны хувьд бол нэлээд геополитикийн шинж чанартай олон улсын харилцааны нэлээд өргөн цар хүрэг хамарсан хоёр улсын харилцаа одоо нөгөө улс руугаа ярьсан сигнал. Тэгэхээр энэ Орос Хятад Америкийн одоо энэ 10 сарын ихээр болох энэ уулзалт бол зүгээр яг энэ худалдааны зүгээр олон ангит киноны нэг л хэсэг. Зүгээр тэрний яг энэ үед Хятад Орос хоёр одоо иймэрхүү мэдээлэл хийж байгаа. Энэ бол зүгээр яг шууд энийг одоо тэрнтэй холбоотойгоор гэж бас хэрхэд бас арай миний хувьд бол бас яг арай болох болоогүй. Зүгээр энэ бол болох болоогүй. Энэ миний хувьд бол энэ бол зүгээр нэг нь байнгын болж идэг зүйл. Одоо энэ болохоор Орос Хятадын харилцаа бол тогтмол ийм ямар ч байсан дунд болон богино болон дунд хугацаанд бол иймэрхүү байна. Энэ Америк Хятадын одоо худалдааны яриа хэлцээр бол төр зүрийн хэсэг зүрийн улирлын шинж чанартайгаар өөрчлөгдөж байгаа. Сонгуулийн циклэр, Америкийн сонгуулийн циклэр гэж хэлж болно. Хятад Оросын харилцааг бас олон улсын талбарт болж байгаа үйл явдлуудтай цаг хугацааны хувьд бас ингээд солилцоод байна гэдэг зүйлийг бас та ярьж ирсэн. Энийгээ тодруулаач. Тэгэхээр өнгөрсөн жилээс яг ялангуяа би бол өнгөрсөн жил их ажигласан л да. Тэгээ өнгөрсөн жилээс хойш одоо энэ удаагийн 18 оны 6 сард яг Шанхай хамт ажиллагааны байгууллагын дээд түвшний уулзалт Чиндавд болж байхад 18 оны 6 сард G7-гийн уулзалт бас Европт болж байгаа. Тэнгүүт энэ онд Ши Жинпин Путин 6 сард Оросд уулзж явах үед Намандад одоо холбоотны цэрэг одоо цэрэг гарсны одоо 75 жилийн яг Европчууд тэмдэглэж байгаа жишээ нь. За 19 оны сая 9 сарын ихээр дэлхийн 2 дугаар дан ихэсний 80 жилийн яг Европод тэмдэглэж яхад Оросыг ураагүй. Оросын ерөнхийлөгч Путин Азад. За хоёронд нь бол манай Монгол явж ирсэн. Тэгэхээр эндээс бол юу харагдж байна вэ гэхээр Оросууд бол Аз руу их чиглэж байна. Мөн одоо санкц төрцөөд ганцаардж байгаагаас илэрхий хэлж байгаа гэр. Тэгэхээр Хятад энийг юу гэж одоо судлаачны төвшөнд л дөө юу гэхээр
Оросд хятад их хэрэгтэй байгаа. Мэдээж хятад Орос хэрэгтэй байгаа. Гэхдээ тэр хэрэгтэй төвчнөөс давсан нь одоо Орос илүү хятадыг түшээд байгаа. Орос илүү бидний лөө одоо наалдах шаардлагатай байгаамаа гэдэг ийм одоо судалгааны одоо дүгнэлтүүд их байдаг л да. Байна. Манай хоёр хөршийн харилцаа ойртож нэгтраад нөгөө талд Америкийн нэгдсэн улс бас өмнөх зууныхаас арай өөр шинэлэг гэдэг юм уу ийм бодлого бариад явж байгаа. Энэ одоо дүр зургуудыг дүгнээд харахад ер нь 21-р зууны одоо эхний хагасдч гэдэг юм уу дэлхийн ертөнц маань өөрчлөгдөж байна. Үүнийг дагаад дэлхийн 2-р дайны дараа тогтсон одоо тэр дэг журам өөрчлөгдөх нэ. Энэ өөрчлөлтийг энэ гурван улс хоёр талд хоёр өөр одоо системээр явуулаад ах шиг байна гэдэг дүгнэлтийг судлаачд их ярьж байгаа. Энэ дээр таны бодол ямар вэ? Тий, ер нь бол өөрчлөгдөж байгаа. Энэ өөрчлөгдөж байгаа өөрчлөлт бол маш тийм сонирхолтой. Зөвхөн энэ гурван улсыг гурван улс бол гол нь гортны гол. Тэгээд тойроод бас маш их одоо эргэлтүүд явагдаж байгаа. Тэгэхээр энэ өөрчлөлтийг бол хятад бол боломж гэж харж байгаа. Ягаад гэхээр хятадын хөгжлийг бол хэн зогсоошгүй гэдэг энэ зүйлийг одоо дээрээс доошоо бүгд яриад эхэлсэн. Тэгэхээр энэ дэр хятадын хөрш орн болсон Орос яах юм? Энэ нөхцөл байдлыг Орос дагахаас өөр аргагүй байна. Одоогор бол Оросын гадаад бодлогын онцлог бол зүгээр миний харж байгаагаар их реалист, прагматик шин чанартай. Одоо ямар ашиг вэ? Яг тэрэн дээр тулгуурладаг. Тэгээд цаашдаа болохоор хэрвээ ямар нэгэн асуудал гарах юм бол өөрийнхөө одоо зэвсгийн хүч юм уу, өөрийнхөө тэр гадаад бодлогын тухайн үеийн маневрыг их сайн хийдэг. Тэгвэл яг одоогийн үед бол хятадтай харилцаанд бол хятадын хөгжлөөс илүү их ашиг олох Оросын юу явж байгаа. За Украиний хямралын дараа жишээ нь Япон бол бас хөдөлж байгаа. Япон болохоор Америкийн холбоотой орн шүү дээ. Гэтэл яг Украиний хямралын дараа бол G7-гийн орнуудаас ганцаараа одоо байр сууриа одоо санкц тавихгүйгээр эсвэл тавьсан ч гэсэн тодорхой хэмжээгээр одоо эерэг хандлагатайгаар Оросод одоо тэрнээс хойш Путин Оросын талд шахуу дуурсан шүү дээ. Оросын талд шахуу дуурсан. Тэнгүүд энэ болохоор Синзэ Абе болохоор Курилын арлыг яаж одоо Курил одоо Японч болохоор хойд дөрвөн арлж байгаа юм да. Энэ арлын асуудлыг шийдвэрлэх боломж мөн энэ хятад ингэж хүч хэрэгчгээр Орос бас тодорхой хэмжээнд дараа нь Японтойс бас харилцаагаа сайжруулах шаардлагатай байна. Ингэж хятадыг бас тодорхой хэмжээгээр тэнцвэржүүлнэ. Тэгэхээр олон улсын харилцаа энэ гурван харилцаа өөрчлөлтөөр дагаад бас одоо Европын холбооны бодлого, Европын том орнуудын бодлого, Япон, за Өмнөд Солонгос, за тэгээд бусад бүс нутгийн хөршөөнүүдийн бодлого дагаад өөрчлөгдөж байгаа. Энэ бол одоо олон улсын чиг хандлаган дээр хятадын бодлогыг хятадын 2008 оны эдийн засгийн хямралын дараа хятад дэлхий дээр нэлээд гочиж гарсны дараах одоо даалгаврын дараах даалгавар нурсан нуурлал гэж байна. Яг тэрэн шиг тэрний эдийн засгийн хямралаас эхэлдэг гэж би харж байгаа. Тэгэхээр хятадын хувьд бол одоо Оростой хамгийн гол нөхөрлж байгаа гэх юм аа түншилж байгаа энэ харилцаа бол хятад хойд стратегийн хойд хэсэгтээ бол анхаарлаа хандуулахад далай руугаа чиглэсэн илүү их одоо дэлхийн нийт рүү чиглэсэн хандлага явуулахад Орос бол хойдолд нь найдварт артал болж өгч өстой. Тэрнийг нь одоо эдийн засгийн аргаарч аргалах гэх юм уу хятадын бодлого бол дэлхийн гүрэн болох төвшөнд явж байгаа. Тэгэхээр Орос бол яг тэрний одоо ийм чухал нэг хэсэг боловч энэ дээр одоо тодорхой хэмжээгээр бас байр суурь нь бол зүгээр л том орн гэдэг байр сууриас хөрш орны байр суурь руу шилжиж байгаа. Тэгэхдээ энэ одоо түрүүн хэлсэн гурван том улсын харилцаан дээр Оросын харилцааг одоо гуравдагч нь болсон энэ харилцаа бол их одоо чухал байр суурьтай. Тэгэхдээ тэр байр суурьны хувьд бол хятадын өнцгөөс харахад бол аюулгүй эдийн талаас стратегийн дараагийн чиг хандлага руу үсрэхэд Оросууд их суурин болж байгаа л гэдэг өнцгөөс харах хэрэгтэй болов. Орос хятад хоёрын харилцааны энэ одоо хит их ойртолт тийм ээ түншлэл манайх шиг ялангуяа одоо энэ хоёр том гүрний дунд байдаг Монгол улсын гадаад бодлогод цаашдын ирээдүйн одоо дипломат үйл ажиллагаа бодлогод ер нь ямар байдлаар нөлөөлөх бол зарим судлаачид одоо олон нийтийн хүрээлэлд ингээ харж байхад бол Орос хятад хоёр хит их ойртоод ирэхээр Монгол сөрөг нөлөө нь тусах гад байд юм а гэдэг ийм бодолтой байх шиг байдгийн. Таны хувьд яаж харж байна? Тий, ер нь бол бас хэцүү. Ер нь бол энэ бол хоорондын харилцаа хит сайжраад ирэхээр муутгын цондон байдаг. Бид нэр социалист ахын дүүс байх үедээ бас мэдэрсэн байгаа тийм ээ. Тэгэхээр энэ шинэ эрийн үед хятад Оросын харилцаа бид нар муу байгаас гэж
мэдээж бодож болохгүй. Сайн байгаад байвал энэ яг ямар талаараа сайн байна гэдэг бас өнцгөө сайн анзаарч явах хэрэгтэй. Энэ хоёр маань авторитар тогтолцоотой орн. Тэгэхээр одоо бол манай Монголын хувьд бол энэ хоёрын хөгжил бодлогын дотносол нь өөрөө бидний бас арчилсан орны тогтолцоо руу бас яаж нөлөөлөх вэ гэдэг дээр бас цаашдаа бид илүү анхаарах хэрэгтэй болов. Тэгэхээр Оросдын дотносол ирээдүйд цаашдаа манай Монгол улсыг ямар хөө хэмжээнд хүргэх вэ гэдэг бол бидний судлаач нарын одоо цааш руу нэлээд сайн судлах өнцөг болов. Аль нэг тал руу туушрахгүйгээр хоёулынгийн дотнослын ижил зүйл болон ижил төстэй одоо нэгдмэл шин чанарыг харахаас гадна энэ хоёр юугаар болохгүй байж болох вэ? Бид нар яг эндээс эрс болын сайн харж тэгээд өөрийнхөө гэсэн онцлогийг хадгалж үзэх хэрэгтэй. Тэгэхээр энэ хоёрын хувьд бол тэнцвэртэй хадгалах хэрэгтэй гэж билэх гэдэг юм л да. Хятадын хит одоо энэ өссөн зүйлийг дагаад хөгжил хятад болохоор хөгжлийг өмчлөд байгаа байхгүй. Хөгжлийг дагая гэвэл намайг даг гэдэг тийм. Оросын хувьд болохоор хятадын хөгжлийг одоогор дагчаад байна шүү дээ. Тодорхой хэмжээгээр. Гэтэл дараа нь цаашдаа бид нэр Оростойгоо адилхан дагаад явах юм уу? Эсвэл бас тодорхой хэмжээгийн өөрийн гэсэн ашиг сонирхлыг дэвшүүлж чад болох уу? Жишээ нь энэ дээр нэг гаргалаа байна. Нэг замын хурлын өмнөхөн Малайз улс одоо тэр хурдны төмөр замынхаа гэрээг шинчилсэн байна. Энэ бол одоо жижиг орон хөш орнуудын хувьд бол хятадтай хийх тохирог бол зөв харуулж өгч чадж байгаа. Цаг үе зөв болсон, мэдэрсэн. Тэгэд өөрийнхөө ашиг сонирхлыг зөв тодорхой суус, өөртөө ашигтай гэрээг дахин шинчилж хийж болоод байгаа байхгүй. Тэгэхээр бид нар Хятад Оросын харилцаанд бас өөртөө ашигтай зүйлийг эхлээд мэдээж бид нар өөртөө дотооддоо нэгдсэн бодлоготойгоор энэ дэр зогсчих хэвээр. Тэгээд эргээд одоо эн чинь болохгүй байна. Энэ хоёр та хоёрын дотнослын энэ дэр бид нар ингэмээр байна гэдэг дуу хоолойгоо хөргөж өгч ивэл бие төвтэйгээр харилцах нь манай Монгол улсад илүү ашигтай болно. Манайх болохоор жоохон хоёр тийшээгээ тууширч гадаа их ажиглаад байдаг. Энэ айлчлалыг та дүгнээд одоо хоёр орны харилцаанд ямар одоо шин зүйлүүдийг харуулв? Олон улсын харилцаанд бас энэ айлчлал юуг ямар агуулгатай болж өнгөрвөө гэдгийг дүгнэлт хэлэхгүй юу? За дүгнэлтийн хувьд бол Хятад Оросын удаагийн харилцаа бол харилцааныхаа чиглэл хандлага төрөл салбаруудыг илүү баяжуулах гэсэн зорилтоо тодорхойлчлаа. 2024 онд 200 тэрбум хүрнэ гэдэг. Энэ бол одоо худалдаа өсөх боломж потенциал байгаа. Бид нар энийг нэмэгдүүлж чадна гэж харж байгаа. Хэлж байгаа. Энэ одоо ортой байх. Тэгэхдээ миний одоо харж байгаагаар бол одоо энэ зүйл бол 200 тэрбум хүрэх нь бол 24 онд хүрчих байх. Энэ бол энэ удаагийн юугаар их тодорхой дүгнэлээ л дээ. Өмнө нь бол их тийм энэ уулз чинь тунхагийн шин чанартай байсан шүү дээ. Тэгэхээр энэ тунхагийн шин чанараа бол харьцангуйгаар бас бодит зорилт үр дүнгээ бас 100 тэрбум давчлаа гэдгээ бас зарлаад тэгсэн болов. Олон улсад бол бид хоёр шин түншлэлийг бий болгож байгаа. Тэгэхээр бидний түншлэл бат бөх юм аа. Америкийн хувьд бол дангаашил явахгүй. Бидний хувьд бол сөр зогсож чаднаа гэж хэлж байгаа. Тэгэхээр энэ сөр зогсож байгаа байдал нь өөрөө манай бүс нутгийн орнуудыг бол одоо илүү их бодоход хүргэж байна л да. Бид нэр цаашдаа Орос Хятадын харилцааны энэ чиглэлийг хандлагыг илүү нарийн ажиглаж болохгүй байгаа зүйлийг нь бас нэлээд сайн харах хэрэгтэй болов. Тэгэхээр олон улсад бидэрт бол олон улсад өгж байгаа сигнал нь ялангуяа Монгол шиг одоо энэ хоёр хөрш орны маань энэ дотнослыг манай судлаачид илүү сайн судлаасаа гэж би хэлэх байна да. За бидний урилгыг хүлээн авч сонирхолтой яриа өрнүүлсэн зочин танд баярлалаа. Баярлалаа. Үзэгчдээ дэлхийд дахинд Тойм хөтөлбөрийн удаагийн дугаартаа Оросын холбооны ус болон бүгд найрамдах талаар улсын харилцаа хамтын ажиллагааны сэдвийг онцоллоо. Бидний хөтөлбөрийг сонгон үзэж байгаа үзэгчид та бүхэндээ баярлалаа.